Усыг хүрлэн гişүн саран гэрэл төрийн ордны гадаа хүүхдүүдтэйгээ жигсэж байгаа эцэг эхчүүдийн асуудалд салбарын яам болон холбогдох хүмүүс анхаарлаа хандуулахыг уриаллаа. Мөн түүний хувьд гадагшаа эмчилгээнд явах шаардлагатай хүүхдүүдэд эрүүл мэндийн даатгалын сангаас 100 хүртэлх сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх боломжтой гэдгийг хэллээ. Үүнийг зөвхөн гişүүн дагаар хэлээд байгаа юм биш, эрүүл мэндийн байгууллагаас боломжтой гэсэн дүгнэлт гарсан юм. Мөн энэ асуудал Монгол Улсын ерөнхий сайд эцэг эхчүүдийн төлөөллийг хүлээн авч уулзсан асуудлыг шийднэ гэдгийг амлаж холбогдох албаны хүмүүст үүрэг чиглэл өгсөн байна. Өвчнөд эрэгцсэн хүмүүсээ бид өөх гэж хайжлахгүй л дээ. За ийм үгийг өнөөдөр Улсын их хурлын гишүүн Саран Гэрэл хэллээ. За түүний тухайд за Монгол Улсад эмчлэгдэх боломжгүй болсон, за гадаадад өндөр зардлаар эмчлэгдэх шаардлагатай болсон эхний ээлжинд бага насны хүүхдүүдийг эрүүл мэндийн даатгалын сангаас 100 хүртэлх сая төгрөгийг төрөөс олгодог болоо гэдэг ийм санаачлалыг гараад байгаа юм. За тэрээр одоо энэ үндэслэлээ дараах яриагаар тайлбарлаж байна. Ер нь энэ эрүүл мэндийн даатгалын сангийн шимтгэлийн 60-70% төр бүрдүүлдэг. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын сан чинь өөрөө төсвийн бүрдүүлэх хэсэг байхгүй юу? Тэгээд жил бүр үндэсний зөвлөл хуралдаад хилчилж баталдаг нэг зүйл бол 30 тэрбум төгрөний эрсдлийн ийм мөнгөийг баталдаг юм аа. За энэ мөнгнөөс бол жилдээ нэг 10 тэрбум төгрөгийг эх орондоо эмчилж чадахгүй гэдэг нь мадлын итгэмжлэгдсэн эмчлэгээр тогтоогдчихсан ийм одоо хүмүүстэй дэмжлэг үзүүлэх хүрээнд санхүүжилтээ гаргаж болно. Энэ дээр бол ерөөсөө менежмент одоо хүсэл эрмэлзэл шийдэл байх хэрэгтэй. Бүрэн болцоотой гэж үздэг. Энийг би үздэг байгаа юм биш. Би эрүүл мэндийн сайдаар ажиллаж байхдаа эрүүл мэндийн даатгалын одоо ерөнхий газрын даргаар ажиллаж байсан. Манай баясгалан эмчиг та нар мань мэдээж 2 дугаар эмчийн даргаар олон жил ажилласан. Маш туршлагатай, мэдлэг боловсролтой хүн байдаг. Энэ хүн 14 хоног тооцоо судалгаа хийгээд эргээд надад танилцуулсан саний миний тэр яриад байгаа ядаж нэг 100 сая төгрөгийн дэмжлэгийг төрүүлэх. Төрийн ордны гадна өчигдрөөс эхлэн тусгай эрэгцээд хүүхдүүдийн эцэг эхчүүд хүүхдүүдийн амт суул зарлаж эхэлсэн. За шалтгаан нь тархины саажилт, уналт таталт, тархины босод төрлийн эмгэгтэй өвчтэй хүүхдүүдийн уудаг юм манай улсад тасраад байгаа юм аа. За энэ асуудлыг засгийн газрыг шийдэж өгөхийг эцэг эхчүүд хүссэн. За асуудалтай холбогдлоо ерөнхий сайд тухайн суулт хийсэн эцэг эхчүүдийн төлөөллийг хүлээн авч уулзаж асуудал шийдвэрлэхээр болсон. За ер нь иргэдийнхээ цөхрөнг барж төрийн ордны гадна суулт хийдэл асуудлыг хөндрүүлдэг асуудал анхаарал хандуулах ёстойг гишүүн Саран Гэрэл өнөөдрийн Улсын их хурлын чуулганы хуралдааны үеэр хөндлөө. Ерөөсөө яагаад энэ эрүүл мэндийн яам, барилга хот байгуулалтын яам асуудлуудаа авч үзэхгүй ард иргэд аж ахуй нэгжүүдийг ордны гадаа ингэж заавал цуглуулж Улсын их хурл одоо буруутай мэтээр ингэж харилцуулаад байгаа юм бэ? Энэ бол гарцаа байхгүй мэрэгжлийн яамдыг өөрсдийнх нь хариуцч хийх ёстой ажил. Хоёрдугаар асуудал гарсан бол өөрөөсөө хүлээж аваад энэ асуудлыг чиглэл чиглэлийн одоо энэ хүмүүстэйгээ ярилцаж ойлгуулад шийдэл гаргах ёстой шүү дээ. Энэ тал дээр одоо манай улсын их хурлын дарга ер нь яамдад сануулга замчаа нь өгөхгүй юм уу? Ингээд байсгээд ерөөсөө нэг тодорхой асуудлуудаар нэг хідэн хүн ордны гадаа цуглддаг